Дөнгөж саяны бичлэгний хоёр нь ингээд дөнгөж саяны юу сагсны талбай руу орж ирээд ингээд за энэ газран тэлснийх нь хэсэг нь. За энэ газран тэнэсэн хэсэг байна. За тийш энэ нар руу битгий яваад. Тэндээсээ яваад. За тийшээ одоо ингээд юу сагсны одоо тэмцээнтэй байгаа. Энэ хэсгээд олж таталт болох юм шиг байна. Дөнгөж хүмүүс ярьж л байна. Тэгээд жоохон ойртож байгаа тараал. За одоо ойртод ирлээ. Тэгээд дроноор бичлэг мичлэг аваад ингээд явж л байна. Ингээд тэмцээн болж байна. Одоо тэмцээн түр зуур завсарлаж шиг байна. Төлөвлөгөө мөлөвлөгөөгөө гаргаад тэгэл явж явах шиг байна да. За энэ за ийш орж болох юм болов уу да. Ингээд энд бол энэ нөгөө талдаа тэмцээн болж байна. За сайн байна уу? За хийж шүү. Манай спорт За. хорооныхон чиглэл. Хэдэн баг тоглож байна та? Эрэгтэй 35 баг, эмэгтэй 18 баг. Нийт 53 багийн тоглолт болж байна. Оо 53. Өнөөдөр та амжих юм уу? Аа сагсан дуусч байна. Одоо хөл бөмбөг бас байна, ол таталт байна. Өнөөдөртөө бол хөл бөмбөг дууссан юм шиг байна тий. Бүх төлөвлөлт дуусна. Тийм үү. Биш одоо энэ шалаа яадаг юм уу? Одоо өнөөдөр хөглөөд хурааж авах уу үгүй юу? Ингээд байнга байнга байж. Байнга байх юм. Одоо энэ манай энэ дунд нь энэ хэсэгт одоо юу яах юм? Одоо энэ Энд бид цаана явсан бадминтоны хоёр талбай байгаа. Бадминтоны хоёр талбай байгаа юу? Тий байгаа. Софтболын хоёр талбай цаана. А энэ бол агарын юу газрын теннис юм билээ тий. Тий. Бадминтон тань тий. Мэдэхгүй дээ бадминтон яах юм. Тэр асуудал авлаа. За. Яа. Олж таталтаа болох юм байна. Одоо энэ тэгээд олж таталт нь эхлээгүй байгаа юм байна. Энэ хавьд. За түр унтрааш да. За маа. За өөр. За. За ингээ хоёулаа явъя.